За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар цэргүү хөдөө амьсгалын ханиалгын эхний өдрөөс хэрэглэх АЦЦ хамтран ажил нь мөн Ариг банк аригтай хадгалаад 100 сая эзэн болох боломжтой хадгаламжийн урамшуулалт аян үргэлжилж байгаа гэсэн энэ аянараа хамтран ажиллах нэ. За ингээд нөгөө талаас мэдчилж байна. Барилаа. За нөгөө тал нэвтрүүлэг UFO буюу үл таних нисдэг биетүүдийн талаарх 2 дахь дугаараа хүргэж байна. Тэ. За ингээд үл таних нисдэг биетүүдийн түүхэн тэмдэглэлийг өнөөдөр шүүн. Ер нь бол хаана анх нисдэг биетүүд үзэгдв? Ер нь хизээ анх ийм үл таних нисдэг биет хүмүүс олж харав, тэрийгэ юу гэж тэмдэглэж үлдээв гэдэг тухай. Үл таних нисдэг биет гэдээ ярахаар бас айгүй сонирхолтой юм билээ шүү дээ. Юу яасан юм шүү дээ. Төрөл оногт хойлоо эн чинь ихний нэг дугаарыг нь явсан шүү дээ. Ер нь яг энэ UFO буюу үл таних нисдэг биет гэж юу яриад байгаа юм тий. Тэсэн чинь манай нэг сонсогч ийм юм ярих гэж байгаа юм бол хэлэхгүй яасан юм. Энэ хамгийн дуртай сонирхолтой юм байна гэж тийм дэгцэн байсан. За ярих гэж шүү манайхаа. Үл таних нисдэг биет ярих гэж байна тий. За тэгэхээр яг хэзээ анх үзэгдэж эхэлсэн юм бэ гэхээр хамгийн анх одоо тэмдэглэгдэж үлдсэн байдаг эртний сурвалж гэж байгаа шүү дээ. Энэ бүр нийтийн тооллын өмнөх 1480 оны орчим гинэ. Нийтийн тооллын өмнөх 1480 оны орчимд хүмүүс ийм үл таних нисдэг биет харсан. Ээ ч одоогоос баг 3000 жилийн өмнө үү? Тийм бүр ингэж үлдээсэн мэд юм шүү. За. Инээс хойш 3000 жил өнгөрцөн гэхээр бас амар шүү тий. Аа. За. За энэ юусан гэхээр Ватиканы музейн Египт судлалын тэнхим гэж байдгийн гинэ. За энэ тэнхимийн эрхлэгч Альберто Тули гэдэг юм судлаач 1933 онд Каир хотод тэнд яваад нэг юм эртний эдлийн нэгдлгүүрт ортол шалан дээр нь хөвлөрөх нэгэн папирус олсон гинэ. За. За папирус гэж юу яриад байгаа юм бэ гэхээр энэ нөгөө намгийн ургамлаас гаргаад авчдаг. Тэгээ дээр нь ингээд юм зурж бичдэг. Одоо манайхаар бол нөгөө цаас. Тий. Эртний цаас. Аха. Одоо нөгөө дээр үе хүмүүс чинь цаас ашиглаж байгаагүй шүү дээ. Бүр цаас гаргаж авч чадаагүй байсан. Тий, нийтийн тооллын 12 дугаар зуунаас цаас ашиглах болсон. Тэгэхээр тэрнээс өмнө юунд дээр тэмдэглэж үлдээдэг байсан гэхээр энэ папирус гэдэг зүйл дээр тэмдэглэж үлдээдэг байсан баг. Аха. Тэгээ нөгөө нэг англиар чинь бид нар цаасыг paper гэдэг шүү дээ, тий. Тэр чинь энэ папирус гэдэг үгнээс гаралтай юм ба шүү дээ. Оо, нэр тийм биш дээ. Одоо бодсон чинь. Paper, papyrus гэдэг зүйл сонсож байгаа. Тий. Тэгсэн чинь Альберто Тулигийн олсон энэ папирусыг Тулигийн папирус гэж нэрлэдэг гинэ. За. За, дөнгөдөө Тулийн нас барсны дараа энэ өөртөө байсан энэ папирусаа ахтаа өгсөн байгаа. Тэгсэн чинь ах нь бас удалгүй нас барсан. Тэгэд энэ папирус судсаа алга болсон. За. За, үүнээс яг 20 жилийн дараа Италийн Египт судлаач Борис де Рачевилц гэдэг ийм хүн яг энэ папирусын их хувийг нь олж авсан гэж тэмдэглэсэн байт юм байна. За. Тэгэхээр энэ чинь бүр нийтийн тоол 1480 оны ямиг одоо олж ирэх гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тийм байна. 1930-ад оны сүүл. Биш энэ чинь одоо бүр 50 он болчихлоо шүү дээ, тийм ээ. За, тэр ингээд эхлээд тэр хин туули гэж хүн олоод ахтаа өгөөд ахын нас ороод тэгээд 20 жил алга болж ирсэн аа эргээ тэр Борис де Рачевилц гэдэг хүн оллоо гэдэг шүү дээ. Тэгэхээр тэр папирусн дээр юу гэж байсан юм бэ гэсэн чинь Өвлийн 3 сарын 22-ны өдрийн 6 дахь цагт тэнгэрээс ойртож буй хачирхалтай галт цагиргыг одоо диск дугуй галт цагиргыг олж мэдв. Энэ нь толгойгүй байна. Амнаас нь эвгүй үнэр гарч ирв. Түүний биеийн урт нь 50 метр, өргөн нь 5 метр юм. Энэ нь дуу хоолойгүй тэр хааны өргөө рүү чиглэв. Үдсэн хүмүүс төрүүлгээ харж хэвтв. Тэд дараа нь фараонд очиж хэлв. Фараон ихэд бодлогшрв. Тэгээд амьдралын өргөө химээх шастрыг хайхыг тушаав. Олон хоног өнгөрсний дараа тэд урд өмнөхөөсөн илүү тэнгэрт гарч ирв. Тэд нарнаас ч илүү гэрэлтэж тэнгэрийн дөрвөн өнцөгт байрлаж байв. Цэргүүд болон фараон хамтдаа харж байв. Орон хоолны дараа тавг өмнө зүгт тэнгэрт өндөрт хөөрөв. Загас болон бусад планктонууд тэнгэрээс асгарч байгаа нь энэ улс орон байгуулагдсанаас хойш үл мэддэг хачирхалтай зүйл юм. Фараон хоёр орны гэж одоо тухайн үед Дэд Дод Египт. Хоёр орны бурхан Амунрегийн зүрхийг тайвшруулахын тулд хүч асаахыг тушааж мөн энэ үйл явдлыг үеийн үед санаж байг хэмээн амьдралын өргөөний шастарт мөнхөд тэмдэглэхийг тушаав гэсэн бичиг байдаг гинэ. Үгүй ямар амар сэний юм бэ? Тэр папирусн дээр. За, энэ үйл явдал манай эртний өмнөх 1480 оны орчим 3 дугаар Тутмос фараон Египтийг захирж байсан ихний жилүүдэд болсон гэж түүхчид үздэг. За, тэгэхээр нийтийн тооллын өмнөх 1480 он гэдэг чинь одоогоос 3500 жилийн өмнө гэсэн үг. Гүтгээд энэ бичиж тэмдэглэж үлдээсэн яа сони юм бэ те? Тэгээд тэгэхээр ингэж бичиж үлдсэн байх юм. Амнаас нь эвгүй өнөр гарч ирэв гэдэг чи юу яриад байгаа юм бэ? Мэдэхгүй. Тэгээд түүний биеийн урт нь 50 м, өргөн нь 5 м, толгойгүй. Толгойгүй мөртлөнгөөс амнаас нь эвгүй өнөр гарна. Тэсэн мөртлөө дуу хаалаагүй гэдэг чи юу болоод байгаа юм бэ? Харин мэдэхгүй. Тэгээд энэ үнэхээр одоо зөвхөн миний толгой эргээд байгаа нь энэ папирус үнэхээр яг одоо яг тэр одоо юуны 3 дугаар Тутмос хааны фараоны үед байсан
одоо тэр түүхийг харсан папир ус мөн үү гүй юу гэдэг бол бас жоох эргэлзээтэй юм. За тэгсэн чинь ингэж чинь. За. Харамсалтай нь хожим нь уфологч одоо уфологч буюу одоо энэ нэг судалдаг хүмүүс хэлээд байгаа шүү дээ. Үлдэр хэлдэг судалдаг хүмүүс. Тий, судалдаг хүмүүс хэлээд байгаа. Уфологч Жак Вали, Крис Обек гэдэг ийм хүмүүс энэ папирусыг хуурамч гэж тодорхойлсон байна. Аа за. Хуурамч. Аа за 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 за. За тэгснэ Вали Обек хоёрыг хэлснээр болохоор папирусыг судалж үзсэн чинь 3500 жилийн настай байгаагүй. Үүнээс хожим бичигдсэн нотлогдсон гинэ. За. Тэгээ нөгөө уфологчуд болохоор ямар нэгэн байдлаар энэ үл таних нисдэг биет харагдаж байсан гэдэг ийм сэжүүр биш те. Яг ийм зайлбаргүй баримт нотлогол хэрэгтэй. Тэрнээс шиг нэг ийм хуурамч мурамч нэг иймэрхүү яг нотлогоо болох байгаад ахна шүү дээ. За. Тэгсэн чинь 1968 онд Самуэль Росенберг гэдэг ийм эрдэмтэн бид нэр туули папирусэнд шууд идэгч болохгүй ээ. Анхны сурвалжийг нь оригинал гэж баталгаажуулахыг оролдохгүйгээр түүн дээр бичсэн байсан зүйл нь одоо юм хоёрдогч их сурвалжийг үнэн гэж дэврүүнээр юм хүлэн зөвшөөрөх нь буруу гэсэн байна. Тэгэхээр энэ одоо хуурамч үү бид нэг тийм нотлох гээд явах дээ л гэсэн санааг хэлсэн байна гэсэн үг шүү дээ. За. За ингээд ер нь бол хамгийн анх одоо юу гэдэг ингээд нэг юм үл таних нисдэг биетийн тухай бичиж тэмдэглэсэн баримт гэвэл ийм юм гарч ирд юм байна л. 3500 жил. За. Тэгсэн үүний дараа Гилгамешийн тухай туйл гэж байна. За энэ бол энэтийн талын өмнө 2-р зуун зохиогдсон Вавилоны туйл. Одоо өөрөөр хэлвэл Гилгамеш бол эртний Грекийн Одиссей, Илиад шиг тийм ийм алдартай Итали юуны Вавилоны туйл. За эртний Аккад гэдэг хэлээр бичигдсэн Гилгамешийн тухай туйлд Энкиду баатрыг тэнгэрээс өргөн авч оцсон нь тэнгис далай шалбааг мэт дэлхийн аяганы амсар мэт харагдаж байсан гэж энэ туйлд ингэж бичигд өгүүлдэг юм байна. Тэгэхээр тэр Энкиду гэдэг баатрыг хин дэш нь авч яваа. Задаа сансарт гэсэн үг. Тэр үед дэлхий бол хавтгай гэж үздэг байсан тухай үед. Яагаад хавтгай дэлхий тэгвэл аяганы амсар шиг дугуй болж харагдав. Бас эртний энэтхгийн хүлгэн ихт бол Рамаяна гэж байдаг. Энэ бол маш алдартай. За Рамаянад Рама өглөө болоход дээд тэнгэрийн илгээсэн сүүхэнд суулаа. Сүүх өөрөө явдаг. Хоёр давхар олон өрөө тасалгаа цонхтой. Сүүх агаарт хөөрмөгц нэгэн жигд дуугаар хөнгөнөв. Харанхуй шүн гал гялалзах мэт гэрэлтэх нь тэнгэрийн сүүлт от мэт гэж биччээ. За энэ хоёр бол одоо ихний ээлжинд яг үнэн худлаа нь бол мэддэггүй. Гэхдээ ямар ч юм бичээд үлдээсэн баримт. Тий, одоо энэ нэг юм сонин тэнгэрт нисдэг мистэг тэр нисдэг төхөөрөмж нь одоо гал гардаг ч гэдэм үү, тий. Сонилын тий. Гэхдээ эдгээрийг яг ингээ баримт гээд одоо нотлохгүй батлах гээд ахын ч одоо бас хайшааж ин тий. Угаас нөгөө бид нар чинь сая төрөө жилийн сахуулаад баахан л грек үлгэр дам ярьла. Тэн дээр чинь манай дэлхий дээр байдгүй сонин сонин амт зөндөл гарч ирсэн шүү дээ. Хийд наа гэл центавр гэл тавр гэл яа. Сирпрус гээ гурван толготой чи нохоо ээж ашиг тий. Тэгэхэр бас юу юм бэ? Өчир тутагталтай л юм байна. Заавал батлах гээд чи авт тий. Тий. За яг хуу. Тэгсэн чинь ингэж байна. Нийтийн тооллын өмнөх 329 онд Македоны Александрын зэрэгөө тэнгэрт нисэх ийм аврах том гэрэлт бамбай харсан гэж тэмдэглэгдсэн байдаг гинэ. За үүнийг өөр олон хүмүүс харсан байдаг. Энийг нь Ромын түүхч Платины бичсэн байгалийн түүх хэмээх бүтээлдээ Люци болон Гай Валери нарын үед хүмүүс тэнгэрт галт бамбай оч хаялсаар дорноос өрн зүг нисэн отсон гэж бичсэн байдаг гинэ. Тий, Ромын түүхч Платины бичсэн. Энэ бол түрүүнийхээг бол арай амтай санагдаж байна уу? Тэрсэн сүүх хүлгээр яваа, тэр нь олон өрөө тасалгаатай гээд энэ бол айгүй нэг тийм сонин бас ботмор эсэ штэ. Одоо болохоор энэ ч нөгөө тэнгэрт юм харагдаж байгаа гэдэг чи одоо тухайд одоо агаар мандалт юу бол юу орж ирж байгаа штэ. Тийм ээ одоо солирч юм уу, галт бөмбөг бүх ч юм уу. Тэгээ тэрийг хийсэн байж магадгүй юм шиг санагдаж байна. Төрөөний тэр сүүх тэр гэдэг л бас яа. Тэр ч яг үлгэр домгийн туйлс тэ. Гэтэ туйл дээр тэгэж өчөж ин гэхэлэр бас л. Хад тэрийг хаанаас хин одоо зохиож хараад ч гэдэм үү тэ. Тийм зохиож бичв гэдгийг сонив. Тэгээ дэлхийн хавтгаа гэдэг итгэдэг байсан бүртлэнөөс дээшээ явангууд тэнгис далай шалбааг мэтгий харагддаг гэсэн гэхээр бас л нилийн өндөр. Яг ингээд өндрөөс харсан болж таарч байгаа. Тэгээд дэлхийн хавтгаа аяганы амсар шиг ин дугуй. Тэгэхээр дэлхийг тэр үед хавтгаа байсан гэдэг яагаад дугуй гэж мэдчихэж байгаа юм? Тийм дугуй гэж хаанаас мэдсэн юм гэдэг нь аягүй сонив. Эвгүй л. За тэгсэн чинь Умард Италийн Ломбардын талд байдаг Вал Комоника гэдэг ийм газар байна. За энэ газар болохоор Балар эртний үеийн хатны сүг зургийн дэлхийн хамгийн том цоглуулга гэж үздэг. За энд бол 8000 жилийн турш хүмүүс хатан дээр сүг зураг сэлсэн байдаг. За нэг нийтдээ 140 мянган гаруй ийм сүг зургийн тэмдэг дүрс тэмдэглэгээ байдаг гинэ. За Вал Комоника гэдэг энэ хөндийн хоёр талаас олдсон хатны сүг зургууд нь за хөдөө аж ахуй, газар тариалан, буг агнуур, дайн тулааны сэдвтэ. За бас мэдээж иж читтэй холбоотой зургууд байна. За энэ зургуудыг өдгөөгөөс 14,000-аас 100,000 жилийн өмнө зурсан гэж түүхчид археологчид үздэг юм байна.
1979 онд Wall Communicaг ЮНЕСКОгийн дэлхийн өвт бүртгэсэн. За бүртгүүлэх ажлыг зохион байгуулах гэдэг ингээд комисс бүр ингээд тэнд байгаа бүх одоо хатны сүг зураг нэг болгоныг нь баримтжуулж авсан. За ингээд баримтжуулаад баталгаажуулаад тоолсон чинь 300 мянган сүг зураг тэмдэглэгээ тоологдсон гинэ. За Wall Communica бол дэлхийн хамгийн анхны ЮНЕСКОд бүртгүүлсэн өв. Бүх тийм үү? Тий. Гэтэл энэ дотор нэг юм хачин сансрын нисгэ чиг юм сүг зураг уу хатны. За одоо энэ лайв дээр харагдаж байгаа зураг мөн үү? Одоо тийм л байх гэж бодоод тийм би. Аа, тий, тэгэл одоо. Аа, одоо. Одоо яг зүг зүрэн гараад ирсэн шүү. За. Энэ гадна толгойнхоо гадна талаар нэг юм дуулахтай юм шиг. За. Тэгээ карта бамбар ирсэн. За, энийг болохоор аа, тий, одоо энэ байна. Тийм байна. Тий. Энийг тэгээ сансрын хэсэг гэж харж байгаа юм уу, тий? Яг уу, энийг сансрын хэсэг гэж хараад байна зарим хүмүүс. За. За. Ич зүгээр л нүгөө толгойдоо дуулах юм өссөн тийм эртний баатар биш юм уу, карта бамбай бамбай барьсан. Магдчихгүй. Ном сум барьсан. Магдчихгүй, тий? Тийм итгэхгүй, магдчихгүй. За. За тийм. А бас энийг тэгвэл юутай юфотой холбогдгол ахын дэ тээ. Тийм байна. Энэ ингээд эртний хүмүүс одоо ингэ за магадгүй ингээд тэр үедээ ингээд арай сэрэг толготой ингээд толгоогоо хамгаалаад толгооныхоо гадна талаар юм өгүүлсэн ч байж магадгүй. Тий. Тий. Тэгээ гартаа юм барьчихсан байгаа. Ингээд ном сумшиг юм шиг юм байна. Тий, ном сум бамбач их юм уу? Хатны сүг зүрэг одоо найруулгач өгсөн байна. За. Тулж байгаа хоёр баатар л юм шүү. А энэ өмнө гарч байгаа тэрнүү зураг байж тээ. Төрөүний ярьсан өнөг тэнгэрээс ямар нэг юм галт юм юугаад байна гэдэг зураг юм шүү штт. Аа. Дээр нэг юм ирэх шиг юм зурсан байгааз. Тийм байна. Энэ магадгүй нагаар мандалд орж ирсэн нэг солир молир шатж байгаа юу гэдэг тий. Тэрийг магадгүй ингэж дүрссэн бич болох уу? Мэдхгүй гэж бодлоо. За. Тэгсэн дараагийн баримт. За. Одоо баримт гэдэг нь бол би бол нотлохоо гэж үзэхгүй байна. Гэтэ баримт гэдэг нь бичээд үлдээсэн зүйлийг баримт гэдэг ба штт. За, догу гэж нэг юм байна. Энэ догу бол Японы хэлээр шорон дүрс гэсэн утгатай. За, эртний Японы жомоны үед хамаарах. За, эртний Японы жомоны үе гэдэг нь болохоор нийтийн тооллын өмнөх 14,000-аас одоо манай тооллын 400 оны хооронд. За, ийм хүн дүрстэй. За, бас амтны ийм жижиг шавар баримлууд байдаг гинэ. Аа, за. За, догу гэдэг энэ зүйл аль хавиас олдоод байна гэдгээс хамаарат яг мэдээж өөр өөр хэлбэртэй. За, ихэвчлэн булшны ойр хавиас олддог. Японы үндэсний түүхийн музейн тооцоосноор Японд нийтээ нэг 15,000 орчим ийм догу байна гэж үздэг. За, харин Japan Times гэсэн сонины газраас ойролцоогоор 18,000 ийм догу дүрс байна гэж үздэг юм байна. За, энэ догуг юунд зориулж яагаад хийсэн нь тодорхойгүй. Энэ хүмүүс ингэ догуг хараад сансрын нисэг чиг ичлэхэд өргөтэй юм байна. Амьсгалах зориулалтын нүх гаргасан нүдний шилтэ нэг ийм сонин дүрс шавар баримл байна. Энэ догу яг ямар учиртай юм бэ? Энэ яг юу юм бэ? Аа, одоо энэ лайвын голд харагдаж байгаа хүн гэхэд хүн биш. Тэгээд нэг одоо бид нар харь гаргахны ярахтай нэг юм амар том нүдтэй гэдэг шүү дээ. Том нүд үзүүлдэг. Тэгсэн чинь энэ дав юу зураг дээр харагдаж байгаа дагу яг тийм биш дээ. Аюу том нүдтэй. Аа, тий, харин тийм ээ. Одоо эднэр жишээ нэг юм хүнийг ингэж одоо хитрүүлж үнэлж ингэж нэг тийм одоо баг сюрреалист маягийн нэг ийм барим бил юм уу? Эсвэл ямар нэг байдлаар ийм дүрс үүсчихэд энийг ингээ барьж хийгээд байгаа юм уу мэдэхгүй. Үзэн хэд хэцүү зүгээр нүн хүн харахыг хүсэн зүйлээ л харж итгэхийг хүсэн зүйлээ л итгэдэг гэж ярьдаг шүү дээ. Магдгүй л юм тий. Тий, японочдын домгийг ярьжсэн чинь саран дээр чинь туулаа байдаг гэж тэд нар ч үздэг юм биш үү. Тэгэхээр саран дээр туулаа байна гэж харж байгаа хүмүүс чинь иймэрхүү үеиг бол аа тэгээ юу ачих уу? За. За байж болно. Тэгвэл дараагийн баримт. За. 1676 онд Италийн Тоскан гэж муж даяар ажиглагдсан нэг зүйлийг Флоренцийн одон орон судлаач Франческо Барзини гэдэг хүн тэмдэглээд үлдээж яа бичиж. 1676 оны 3 дугаар сарын 31-ний орой тэнгэрт 5 хэлбэрийн гэрэлт бий гарч ирээд агшин зуур Адриатын тэнгисээс газар дундын тэнгис рүү нисэн одов гэж бичиж үлдээсэн байдаг юм. За, үүнийг бүр Итали даяар маш олон хүн харсан. За, бүр ер бусын үзэгдэл байсан гэж тэрийг маш олон жил хүмүүс ингэ дурсаж ярьсан. Байдаг гин. Зөө. Энд чинь тэгэхээр нөгөө нэг Мактана Александрийн зэргүүд нэг юм харсан гэж яриад байдаг шүү дээ. Тийм. Тэрнээс арай өөр л болж таарв уу яав та. Магтчихгүй юм. Мэдхгүй байна. Би үл ингэ. Би үл ингэ харин та ер нэг юм үл танигдах нисдэг бийтийг ингээд харсныгаа бичиж тэмдэглэсэн ийм баримтууд хөөгд яваад шүү дээ, тий? Тэгжээ. За, тэгсэн саяын баримтууд бол за яг хөө мэдээж энэ саяын нэг миний ярьсан энэ баримтуудыг бол чич ганцаараа ингээд няцаж болно, тий? Одоо ингээд няцаагаад байна. За, тэгсэн юу яаж вэ? За, тэгвэл одоо энэс ус дахиад баримтууд гарч ирнэ. Бичсэн баримтууд. За, хэл мэдээллийн хэрэгслээс гарсан. Гэхдээ уфологч нар үнэн зөв эсхийг нь батлах гэж улаар нэг хөөцөлтэйгүү тэгсгээд ингээд ийм орхигдсан баримтууд олс бас байна. За. Нийтийн тооллын өмнөх 10,000 оны орчим Францын Нео гэдэг агуун хананд зурагдсан хатны зураг байт юм байна. За, энэ хатны сүг зургууд дээр одоо үртэл хадгалагдаж байгаа л да. Тэр хатны сүг зургууд дээр ан агнж байгаа хүмүүсийн хажууд уруу нь харуулж тавьсан ийм тавг маягийн зүйл төрслөгдсөн байдаг гинэ.
Уруу нь харуулаад тавьчихсан тавга. Тий. За найруулагч одоо ингээд төсөгийг нөхөх бах. Лайв дээр. Тэр юу байж болох вэ гэж асуудаг гин дахиад. Одоо энэ лайв дээр гарсан байгаа доош нь харуулсан юм шиг тав юм уу? Аа яг тий тий тий. Тий. Зөө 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 зөө. Тэгэхээр энэ юу гэж болох вэ тэгвэл энэ юу гин гэж төсөлж байгаа юм бэ? Гэж байгаа юм байна. Гэ эн чин тэгэл амтан хүн л өштэй гэхгүй. Амтан хүн л өштэй. Аа. Аа бас иймэрхүү зүйлүүдийг холбож ярьж гэнэ үү, тий? Аа. Надад бол яг энэ дээр нэг юм гүрв шиг амтан харагдаж ийн хүн явж ийн тэр наам нэг юм наймаалч амтан төрсөлдсөн байна, тий? Нарны цацрагч юм уу нэг юм голдоо бүрэх үедээ хитэн тишээг юм саалсан. Амтнаар бол наймаалч юм уу? Тэр нэг голд нь нэг юм нарны цацраг шиг юм байгаа тий. За тий. Тий. Нарны цэцэрэг нь одоо нэг тийм хүн инээж байгаа юм шиг юм смайлтай би ясаа. Тэгээ тэндээс ингээд нэг юм тойрог маягаар ингээд нэг юм юу атсан байж тээ хүрээлсэн байж тээ. Тэр тойрог хүрээллүүд дэр нь хүмүүсийн царай байж тээ харж гинөө тэр шараар. Аа тийм ээ. Тийм ээ. Хүмүүсийн дүрсийг өгсөн. Тэгээ энэ зургийг би бас өмнө харж байсан. Энэ аагүй алтартай зураг. Харин тийм байна. Энд дэр хүмүүсийн царайг ийм тодор дүрсэлсэн мөртлөнгөөсөө энд алхаж явж байгаа хүн арай өөр байгаа даа. Харин тийм нэг сонир хүн байгааз. Тийм толгой нэг юм том юм тий. Мега майнд хөглөг гэдэг толгой шиг ингэдэг. Тий духан ингэ дээшээ сонцсон юм шиг. Аа. За. За гэхдээ тухайн үед ч юм бол тэгэл одоо жишээлбэл нэг юм зарим тохиолдолд хүмүүсийн толгой юм уу төрөх бол үзэл ха байдаг шүү дээ. Хоёлаа хамтраа хэлчих яхаа мэдээлэл өргөе. Оо. 9 цаг 28. Хари хари яха ийм дуртай тэр чи бүрсэн. За. За нэвтрүүлгийн хамтраа ажиллагчаар цэргүү хүмүүс амьсгалаа гэсэн үрээтэгаар ханиалгын ихний өдрөөс хэрэглэх АЦЦ хамтраа ажиллаж байна. За, Швейцарын Сандоз гэж эмийн пүүсийн бүтээгдэхүүн анх 55 жилийн өмнө буюу 68 оноос эхлэн энэ АЦЦ-г эмчилгээнд хэрглэж эхэлсэн байт юм байна. За, гол үйлчлэг нь бол бүх төрлийн цэрийг шингэлээд гадагшлуулна. За, тэгвэл энэ АЦЦ нь болохоор гурвалсан үйлдэлтэй гэдгээр айгүй том давуу талтай. Нэгдүгээр нь цэринд шууд нөлөөлөөд ингээд ханиалгах өдөр хугацааг басна гэж байгаа. Бид нар чинь ингээд л ханиалгаал ингээд урт хугацааны турш ингээд яваад байдаг шүү дээ, тий. Тэгэхээр АЦЦ-г хэрэглэх юм бол шууд л ерөөсөө ханиалгах өдөр нь ч багасна, хугацаа нь ч богиносн гэж байгаа. За, антиоксидант буюу тий, хортлог болон өрөвсрлийн эсрэг юм үйлчлэгээ үзүүлнэ. Өөрөлдөх юм бол хэрэгсэн цагаас эхлээд одоо бидний биед нэг хорийг нь тайлж өгнө, өрөвслийг нь бууруулна. Тэгэхээр энэний цаана юу агдчих үү гэхэл нөгөө идэгрэх хуцаанд төрөгсөөд за тийм юм. За мөн антибиотик эмчилгээний үр дүнг сайжруулна гэж байгаа. Антибиотик хэрэглэж байгаа тохиолдолд заавал АЦЦ-ийг хамт хэрэглэрэй гэдэг юм билээ. А тэгвэл цэр илүү хортой хохрон ханиад хортой гэж хэлдэг. Одоо жишээлбэл би ингээд ханиад төрчлэг бол 4 5 хоног ингээд хоолоо өгдөөд яваад байхгүй АЦЦ-ийг хэрэглэх юм бол ерөөсөө нэг 2 хоногийн дотор ч юм уу те идэгрэх хуцааг нь л төрөсгөж өгж байгаа юм үлдлээ. За тэгээд юу хийж гэнэ? АЦЦ насан туршид зориулсан АЦЦ нь 3 төрөл байгаа. За АЦЦ лон гэдэг ингээд нөгөө бүлээ усан шууд найруулж уудах хэлбэр байна. За халуунда гэж нь хүүтний үйлрэлд ухад тохиромжтой халуунаар нууж болно. За бас АЦЦ актив гэдэг нөгөө усаар даруулж уух шаардлагагүй шууд юм нунтаг хилэн дээр асгаал учна. Энэ нь ч зүгээр юм л шүү дээ. Заавал усаар даруулаад ахгүй. Тэ нөгөө нунтаг ийм зориултын ийм байлээ. Энэ усаар даруулж уудаггүй чи завгүй хүмүүс ёстой зүгээр юм билээ. Гадуур дотор ингэ явж идэг тий. Тийм байна. За тэгээ сүүлийн 20 жилийн хугацаанд АЦЦ хүний эсийг задрахаас хамгаалах үйлчлэгийг үргэлжлүүлэн судалсаар байгаа гинэ. Уушиг, тарих, хилэг хамгаалах, хөхний хорт хавдрын эсрэг гих мэтчлэн маш олон зүйл дээр судалгаа нь хийгдэл яваад байгаа юм. За баярлалаа. Нэвтрүүлэгтээ цэргүү хожим амьсгал яг сүрэтэгаар ханиалгын эхний өдрөөс хэрэглэх АЦЦ хамтран ажилласан Монгол улсын бүх хими сангуудаар худалдаалагдаж байгаа. Тийм учраас та бүхэн АЦЦ-ийг цэртэй ханиалгаад байгаа тохиолдолд авч хэрэглээд хурдан идэх боломжтой байх нь. Зя. За цаашаа үргэлжлүүлээ. Хоёулаа ч үл таних нэстэг биетүүд буюу тийм нөгөө харийнхныг харсан гэдэг юм тэмдэглэлүүдийн талаар ярьж шít те. Тийм. Мөнх шаргалах ингэсэн биш те. Юу болгож харна түүгэрэл зур нь штэ. Харж штэ л гэсэн байна. Магтчих. Бараг уран зураг юм шүү дээ гэсэн байна. Бүгдийг нэг дор зураагүйч байж болох цаг хугацааны зүрэгтээ зурагдсан багталтай л ингэнэ. За тэгвэл ингэ чинь. Догончуудын Сириус отны тухай домог байдаг гинэ. За. За 1931 онд Марсел Гриол Жермен Детерл гэж тэргүүтэ Францын эрдэмтдийн баг тухайн үеийн хойд Суданы нутаг дэвсгэрт. За одоогийнхоор бол бүгд найрамдах Мали гэж улсын газар нутаг дээр амьдардаг Африкийн нэгэн уугуул овог болох Догон гэдэг Догончуудын одоо ёс заншил итгэл үнэмшлийг судалчээ. За 30 жилийн судалгаа шинжилгээний ажлын үр дүнд тэр эрдэмтэд Догон гэдэг энэ ардын үлгэр домгоос сэтгүүлээд Цонхгор уул гэдэг номыг 1965 онд Парист хэвлүүлсэн юм байна. За. Тэгсэн энэ номон дээр дурдсанаар Догончууд Сириус буюу хөхтэй мэрэгэн одыг Сиги гэж дууддаг. За. За, харахад нэг боловч тэнд нэг дор гурван од байгаа
гэж тэр догоончууд юу гэдэг гинэ. Тэр домогтой бичдэг гин. Ярддаг гин. Ич зүгээр л Африкийн нэг омог шүү дээ. Овог. Тэгсэн хожим нь нэрээ тэр одоо юу гэдгийг тэр догоончуудын Сириус гэд нэрлээд байгаа нэг од харагдаад байгаа ч гэсэн дотроо 3 байгаад байгаа. Тэр одыг нь телескопоор хараад нэрээ хос одны систем байна гэдгийг мэдсэн. Тэгэн гут хос од систем. За энэ хоёр одны траектор бод ёо ингээд одоо аяллахын зам тий аялж аваа тий ерөөхий маршрут нь гэдэг юм да. Энийг нь ингээд харахаар өөр нэг биетийн таталцлын нөлөө байна. Тэгэхээр гурав дахь од байж магадгүй юм байна. Хай игээд одоогоор хайж байгаа олоогүй байгаа гэнэ л дээ. Тий тэгэхээр тэр догооны домог ёсоор Сиги гэдний Сиги гэдэг одны нэг од л гэхэд тэр домгон дээр тэгж бичдэг гэнэ. Тэр Сиги гэдэг одны нэг од л гэхэд маш жижигхэн тэгсэн хэрнээ дэлхий дээрх бүх зүйлс нийлээд ч тэр Сиги гэдэг одны нэг жижигхэн зүйлийг дэлхгүй. Тийм хүнд. Жирийн төмрөөс илүү хялалцдаг хитрхи хүнд металл хүнд металлс бүрдсэн ийм од. За энэ одны нэг ширхэг жимсний үртэй тэнцэх хэмжээний одоо жимс шиг ийм өрн 480 илчгэнд үүрүүлэх ачаатай тэнцэнэ. 480. Тий. За нэг ачаа нэг илжиг 73 кг ачаа даана гэж тооцоод нөгөө нэг металлын нэг ширхэг жимсний үр буюу хилтерхийг 35 тонн гэж бодож гаргасан байна. Аа. Тий. Тэгэхээр одны жим бол тийм байж болно. А гэтэл одоо тийм жинтэй од байж болно л та тий. 30-35 тонн жинтэй ийм жижигхэн жимсний үр шиг юм байж болж байна. Тийм байж боллоо гэж бодоход ямар ч боломжгүй. Тэнгэр лүү юу ч юу гаш дурандаж үзээгүй. Тэр догоон гэдэг тэр Африкийн овгийнхан яаж энэ сэрийн одны тухай домгийг битсэн байх вэ? Одоо ярьсан байх вэ? Хин тедэр тэлж өгсөн юм бол. Уу энэ дэр харин няцаах юм олтдгүй. Хин тедрийг ингээд шинийн тэнгэр лүү хараад зүгээр ямар ч боломжгүй те ийм овгийнхан тэнгэр лүү харангуута сэри гэдэг одны тухай домог цохоогоод тэгээ тэр домог нь харагдаж байгаа нэг биднээс ингээд гадраас харагдахад нэг л од дотор 3 од байгаа. Нүдээр харахад зүгээр нэг л те. Тэгээ ингээд шалгасан чи нэр 2 одны юу байсан? Сони юм а те. Тэгээ дээрэс нь бүр яг ийм хүнд гэдгийг нь тэгээ бүр 480 илчгэнд өрүүлэх чадалтай маталтай гэж битсэн гэхээр сони л юм. Тэ. Тэтгэхгүй. За Японы Киотод ингэсэн гинэ. За. 1235 оны 9-р сарын 24-нд нэгэн Европ усын нэстэг бит үзэгдсэн тухай цэргийн жанжин Юрицимо гэдэг хүн за цэргүүдийнхээ хамтаар харснаа тэмдэглэж үлдээсэн байт юм байна. За. За тэгсэн чинь тэд хідэн цаг үргэлжилсэн энэ хүү үзэгдлийг одод хүчтэй салхинд савлах мэт хөдөлж хийсэх мэт оцсон. Аха. гэж битсэн байдаг гинэ. За. За одоо хийсэн ч гэж хайшаа юм тий. Аа. Тэгэд одоо энэ зургийг нь манай найруулагч дэлгэцэн төхөв ахалтаа хдүүлээ зургийг нь харъя бас. 1235 оны 9-р сарын 24 гэхэлэр бас бичигдэж үлдсэн юм шүү. Тийм байна. За тэгсэн Английн Saint Albans гэдэг хотод 1254 оны 100 үзэгдсэн Европын үзэгдлийн талаар гадны жуулчин буюу Парисын иргэн Мэтью тэмдэглэн үлдээжээ. За. За тэр хүн шин сар гараад 8 хонж байв. Шүн дунд сар жаргачихсан тэнгэрт алсын алсад гялцганах оддоос өөр юу ч байхгүй бахад Олбанс хотын дээр асар том хурц гэрэлтэй од үзэгдсэн. Одод чөлөөтэй хөдөлж байсан төдийгүй олон өнгөөр гялтганан гялцж байла гэж бичжээ. За энэ бас юуны тухай бичсэн байж болох вэ гэж. Аа гялцж гялтганаг юм бол гайгүй. Энэ бол одоо тий агаар мандалд орж ирж байгаа. Юу л бол юу гэж болох юм шүү дээ. Энэ дэр бол вирус эргэлзэхгүй аахгүй. Аа тэр нэг зураад үлдээсэн тэгээ тэр эртний домгууд дээр яаж тэр ийм сонин юг одоо тэр нүний сиги юм шүү дээ тий. Надад тэр сиги айгуу сонирхолтой байгаа. Төрөүний тэгээ тэр нүний эртний домгууд дээр гардаг байсан. Дэлхий тэр үед хавтгаа гэж хэдэгдэг байсан бүртлэнгөөсөө яаж дээрээс хараад ийм бүрхий гэдгийг үлгэр домгууд дээр тэдэн мянган жилийн өмнөөс хилчвэ. Энэ хоёр л айгүй сонирм байна. Саяны хэлсэн тохиолдол бол за агаар мандал юу л бол юу орж ир шатаж болно шүү дээ. Ааха. За. Энэ бол ерөөс нь нэг тийм эргэлзмэрг байгаа. Ааха. За. Тэгсэн чинь Японы Камакура хотод 1271 оны 9-р сарын 12. За бас л 9 сар байсан юм байна. Үд тунд буддын шашны сурталчлаг Санвартан Ничирэн гэдэг ийм хүнийг цаазар авахчээс юм байна л да. Ааха. За яг цаазар авахгүй байжсэн чи тэнгэрт гинтхэн асар том тод гэрэлтэгч сар гарч ирээд дэлхийг бүхлээр нь гэрэлтүүлж гээ гүсэн гинэ. За тэгсэн чи тухайн өдөр нь болохоор бүр ингэ тэнгэр амар бүдгэр байсан юм байна. Аа за. Тэгсэн чи хүмүүс нөгөө нэг одоо амар бүдгэр байсан чинь гинт ингээд нөгөө сар гарч ирээд ингэ гэрэлтүүлээд харж нөгөө гайхаа штэ тий. Энэ үзүүлэлийг муу ёрын зүйл тохиох нь гэж цээрлээд лампныг цааслах чинь буруу юм шүү. Аа бид нар ер нь буруу юм хийгээд байгаа юм шүү. Гээд ялаас хэлтрүүлж исэн гинэ. Тэгээ ойролцоох арал руу нь бүр ингэ сүлгэлт явуулсан юм байна л да. Тэгсэн чинь тэр нэчээрэн гэдэг энэ хүн болохоро
энэ цөлөлтөд явснаас хойш 11 жил амьдраад нас өндөр болоод тэг өвчнөр нас орсон юм бас түүх байт юм байна. Энтэй холбоотой янз бүрийн домогч шин байдаг шүү дээ. Есүс Христийг цовдлоход тийм ингээд нөгөө газар хөдлөө тэнгэрт сонин үйл явдал болсон гэдэг. Тэгэхээр нэг том одоо юу гэдэмдээ шашны удирдахч гэдэг юм уу, санвартанч гэдэг юм уу, тийм хүнийг ингээд төрөхт нь янз бүрийн одоо юу те ингээд тэмдэг мэмдэг үзэгддэг ч гэдэм юм уу те. Манай алдарт аялагчдын үртлэлийг тэмдэглэж авчаад хүмүүс юм ойлгоцсон байдаг үстэ. Тийм ийм тохиол байна. За тэгээд одоо нэг бидний мэдэг нэг апокалипс юулээ? Апокалипс. Тийм тэр кинон дээр ч гэсэндээ гардаг ч нар сарны хертэл дээр хүмүүс ингээд нэг амар шүтээл хөөхтүүдийг ингээд нэг юу агаалтан тахил өргөөл те. Иймэрхүү үйл явдал болж л ийм. За 1528 онд зохиолч Вайлфарт гэх хүн Нидерландын Утрех гэдэг хотын тэнгэрт юу нь үлмэдэгдэх зүйл үзэгцэн гэж тэмдэглэж бичиж үлдээсэн байт юм байна. За, урд нь үзэгдэж харагдаж байгаагүй тэр сонин зүйл хотын дээгүүр хэсэгхэн харагдаад нисч алга болсон гэж. Бас 1561 оны 4-р сарын 4-ний өглөө Германы Нюрнберг хотод үлмэдэгдэх хурц гэрэл агаарт бууны сум шиг хурдтай нисэн өнгөрчээ. Түүнийг харсан хотын иргэд муу ёрын сүнс хэмээн ихэд айж сандарсан байдаг. 1561 он гэх нэг ид дунд зүүн харахгүй үе. Тийм байх. Жөтгөрийн ангуу нэг шулмын ангуул ангуу чийдэг байсан гэсэн үг үгүй юу? Тэгэн гудал моёрын сүнс нисэж гин гэж бодсон. Энэ үед нэг эмгтээчүүдийн хөөрх юм амар хэрэл хамргалдаг байсан. Шулам мусам гэж шатаадаг байсан. Энэ үеийн тэр сүсэг бишрэл бол амар амар. Тэгээ зүгээр ингээд нэг аав мандалд орж ирээд юм хурдан нисээд өнгөрөнгөт тэрийг одоо юуч гэж үздэг байсан. Аха. Яалч бол харахгүй бүдүүлгүй яаж л тээ. За. За тэгсэн чи дараагийн нэг бос үйл явдал болохоор ингэсэн гээ. Швейцарийн Базель гэдэг хотод 1566 оны 8-р сарын 7-нд олон тооны үл таних бөөрийнхөө зүйлс тэнгэрт хэргэлдэж үзэгдсэн гинэ. За үүний тухайн цаг үе тухайн үед цаг агаарын гаж үзэгдэл гэж бүртгэж авсан байгаа. 1566 онд. За. За тэрнээс гадна Уэлсийн гүнж 1881 оны 6-р сарын 11-нд Австралийн Мельбурн хотоос Сидней орох замда хот гэхэд хамаагүй тод гэрэлтэй маш олон тооны гэрлүүд тэнгэрт байхыг бүр эргэлдэж яхайг харж исэн гэж байна. Ийм тэмдэглэл байдаг юм байна. Хүмүүс ийм тэмдэглэж ирсэн түүх бас сонирхолтой. Улмал наашлаад байна тий. Үйлсийн гүнж болж ийн чин төрүүний нөгөө дундад зоны харанхуй үеиг өнгөрөөд одоо бүр наашилж штт. Ер нь бол ингээ нөгөө үйл танигдах нисдэг биетийн тухай үнэн утлаа нь бол мэдэхгүй заяа. Ямар ч юм ингээ тэмдэглээд үлдсэн тэмдэглэлийг бүр нийтийн тооллын өмнөхөөс явж гээд 3500 жилийн өмнөөс ингээ нэг тэмдэглэж үлдсэн зүйлсийг. За одоо 1883 онд Америк нэгдсэн улсын Техас мужийн Марфа гэдэг хотын тэнгэрт үл таних гэрлүүд бүжгэлж байгаа мэт наас цааш хөдлөөд хэлбэр дүрс гэрлийнхээ өнгийг өөрчилж байсан. Энэ үеэр ижил төстэй үзэгдлүүд хотын ойролцоо тойргуудад ч харагдсан гэж тэмдэглэж үлдсэн байдаг. За 1891 онд Америк нэгдсэн улсын Индиана мужийн Крофордсвилл гэдэг хотын хоёр иргэн 6 метр орчим урт, 2 метр орчим өргөн ийм бейт агаарт ингээд хөвж байгаа мэт айж уух нисж явахыг харсан гэж битсэн байдаг. Бас 1896 онд Америк нэгдсэн улсын Калифорни мужид хурц гэрэл цацруулсан асар том бараан бит хотын дээгүүр нисж өнгөрөхийг маш олон хүн харсан. Гэж тэмдэглэж үлдээлж. Гэхдээ тэл үгүй үйл байх юм да тий. Одоо гэхдээ наашлах тусам энэ нэг гэрэл нь ингээд гялалцаж харагдаад гэдэг тэмдэглэл айгүй оширч байгаа юм шиг тань санагдаж байна уу? Магадчгүй юм тий. Аа. Гэрэл гялалцаад тэгээд тэр нь ингээд олон өнгөөр засарч исэн гэдэг бүр нилийн түгээмэл болж байна тий. За одоо бүр 1913 он руу орж ирлээ. 1913 онд улаан шаргал өнгөтэй олон цацрагт гэрэл Барзилаас Канад хүртэлх юм аажуухан нисэх үзэгдэл бас хэдэн сарын турш ажиглагдсан гинэ. Энэ зүгээр нэг өдөр хоёр өдөр ажиглагдаад өнгөрөөгүй. Хэдэн сарын турш ингэж нэг юм улаан шаргал өнгөтэй гэрэл ингэж нүгэж байсан байх тийм. Яг шатж байгаа галлын төр шиг өнгөтэй энэ зүйл болохоор тун эмх замбраатайгаар нисчихсэн гэж байна. Одоо ийм зохион байгуулалтаагаар юм шиг. За. Одоо ингэ харийнхан чинь ингээл амар олон хүлэг буулгалаа гэхэд чи ингээл нөгөө игнээ мигнээ үсгээл тээ. Тий, багыг ингэх гээд байгаа маань шээ тий. Бүр ийм эмх замбраатайгаар нисч одсон гэж тэмдэглэж үлдээсэн байдаг гинэ. Тэгсэн чинь 1930 онд одоо орон судлаач Клайд ажиглалт хийж явахдаа Мексикийн тэнгэрт дэжтэй тий ийм 100 хэлбэртэй. Юун үл мэдэгдээд байгаа ийм 6 бит байхыг харсан байгаа. За. Одон орон судлаач Клайд ш тий. Энэ Клайд гэдэг хүн болохоор дэлхийн вангарыг нээсэн бохгүй юу? Хөөх, тийм үү? Дэлхийн вангарыг Клайд эрдэмтэн юм тий. Угна. Яг зүрх юмд итгээд байхаргүй л хүн юм байна. Тийм мэрэгчлийн хүн юм байна. Тийм байгаас тэгвэр дэлхийн вангарыг нээсэн. Тэгэд энэ төрсүүдийг хэд удаа харсан гэсэндээ ерөөсөө хүмүүст ингэ хэлэх юм бол
итгэхгүй. Тэгээ намайг нөгөө нэг одоо нөгөө хүмүүсийн тухай үед уфологч гэдэг нэр томьёо гараагүй лээс л да. Гэтэл энэ бала бала юмд итгэдэг хүмүүсийн нэг байна гэд бот чин галзуу солиотой гэж бот чин. Тэгэх юм бол одоо миний нөгөө мэрэгжлийн карьерт нуугаар нөлөөлнө. Гэт ерөөсөө энэ талаар ингэж нөгөө хүмүүст хэлээгүй гинэ. За. Ерөөсөө ингэж хэлж хэлээгүй. Тэмдэглэл дээр бичээд үлдээсэн. Нас орсныхан дараа бас. Өдрийн тэмдэглэл дээр. Өдрийн тэмдэглэл дээр. Одоо жишээлбэл тэдэн сарын тэдэн 1930 он гэдэг ингээ өөрө тэмдэглэж байгаа шүү дээ. 1930 оны тэдэн сарын тэдэнд би тэнгэрт ингээ Мексикийн тэнгэрт 100 хэлбэртэй тэгээм 6 бит хөдлөөд байхыг харлаа. Гэт тэмдэглэлд үлдээсэн. Тэгээ хамгийн гол нь айсандаа болоод хүнд ч хилээгүй. Гэхдээ өдрийн тэмдэглэл дээр нь байсан. Сони тэ тэгээ өөр дэлхийн ван гарагийн нээсэн ийм одоо орч эрдэмтэн байгаад байдаг. Тэгсэн мөрлөнгөөс хэрвээ энийг хүмүүс дэлхий юм бол намайг галзуу солиотой гэдэг мэднэ гэд бүр тийм цаг үед амьдэрч исэн хүн байдаг аахгүй юу. За 9 цаг 42 минут болж байна. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Ариг банк хамтран ажиллаж байгаа. Аригтай хадгалаад 100 сая эзэм болох боломжтой хадгаламжийн урамшуулалт аян үргэлжилж ээлж байна. За 24 оны 4 сарын 1-ээс энэ аян эхлээд одоо он тусдал явна. 12 сарын 31-нд тусдал үргэлжилнэ. За сар бүр 3 сая төгрөгийн 1 харилцагчийг, сая төгрөгийн 3 харилцагчийг, 500 мянган төгрөгийн 7 харилцагчийг, за урамшууллын дугаарын сүүлийн 4 хооронд таарсан харилцагч бүрд 50 мянган төгрөгөөр урамшуулал өгч байгаа. Оо, сүүлийн 4 хооронд хараал 50 мянган. 50 мянга тий. За энэ 2025 оны 1 сарын 2-ны өдөр бүр тэр нөгөө хамгийн том шагнал болох тий 100 сая төгрөгийн 1 харилцагчийг шалгуулна гэж байгаа. Гинт 100 саятай олчлаа хаа яах вэ? За 100 саятай болдгоо маа гэхэд баталгаатай нэг давуу тал байгаа нь жилийн хүү 16.5% энэ ариг татгалвал одоо зах зээл дээр байгаа хамгийн өндөр хүү баг тийм шүү дээ 16.5 чинь нэлээд өндөр юм билээ. Манай дүүч төр надруу нөгөө хадгаламжийн хугацаа дууссаа яах вэ гэж ярьжсэн. Тэгэд би нөгөө өмнө манайтай хамтарч ажиллаж байсан шүү дээ. Тэгээ 16.5 ариг юм билээ шүү дээ. Кэсэн ч ёо тийм үү? Айгүй өндөр юм биш үү гэдэг жисэн. Тэгэхээр манай дүүч нөгөө нэг ингээд газруудыг судалсан байгаа даа. 16.5 гэдэг чинь яалт ч өндөр нь мөн байгаа даа. Тийм. За тэгээд 6 сар болон түүнээс дээш хугацаатай юм хадгаламжийг сунгах юм бол эсвэл хадгаламж нээх юм бол орлого нэмж байгаа 50,000 төгрөг тутамдаа нэг суглааны ирэх ахгүй юм байна. Тэгээд суглааны ирэх чинь цаанаас юм кодтой өрөөд ирнэ шүү дээ. Тэгээд сүүлийн 4 хооронд тарах юм бол та 50,000. За мөн 500 мянган 7, 1 саяын 3, 3 саяын 1 харилцагч эзэн болох боломжтой гэсэн юм байна. За. За тэгээд орон нутгаас хэрхэн оролцох вэ гэвэл Эрдэнэ, Дархан болон Улаанбаатар хотод байгаа өөрт ойрхон салбаруудад нэг удаа биеэр очиод харилцагч болсны дараагаар тэрнээс хойш онлайнаар хадгаламжаа аюу хатамжтай орлого нэмэд явчих болно. Тий. За энэ ер нь урамшуулт аяны хугацаанд нийтдээ 500 харилцагчийг урамшуулах юм байна л да. Тий. Одоогоор бол ер нь бол харилцагч нарын ха милээд ихийг нь бол урамшуулад ийвцэн байгаа. Урамшуулагыг нөхцөн байгаа байна. Одоо ч угаасаа 3 сар хүртэлээ тий. Дуусгах чинь тий. Тэгэхээр чи ингээд бид нэрийг мөнгөө өндөр хүүтэй хадгалч хаа. Тэгээ хадгалаад урамшуул ирэх аваад тэрүүгээрээ 100 сая эзэн болчихоол гэдэг байгаа гэсэн үг шүү дээ. Тий шүү дээ. Гол маа. Тэгээ 100 саяас гадна 3 сая, 1 сая, 500 мянга тэгээд бүр 50 мянга төгрөгний юм эзэн болж болно. За илүү дэлгэрэнгүй мэдээллийг 7711 гэсэн дугаараас авна. 7711 эсвэл Facebook-оос та Ариг банк гэж хайж болно. А вебсайтын хувьд бол 100 гэж тоогоор бичээд тэгээд сая гэд ингээд латинаар бичингүүт 100 сая болж байгаа шүү дээ. 100 сая цэг Ариг банк цэгмэн гэсэн юм сайтад хандах юм бол бас илүү дэлгэрэнгүй мэдээлэл гарч ирэх юм байна. За. Баярлалаа нэвтрүүлэгтээ Ариг банк хамтран ажилласан. Аригтай хадгалаад 100 сая эзэн болох боломжтой хадгаламжийн урамшуулалт аян үргэлжилж байна. За нөгөө тал нэвтрүүлгээр UFO буюу нэстэг үйл танигдах нэстэг бит UFO-гийн талаар ярьж байна. За тэгээд 2 дахь дугаар нь өмнө нь уултна ярьсан. Ер нь бол үйл танигдах нэстэг бит гэж нэстэг битийг харсан гэж хизээнээс эхэлж ер нь хүмүүс хөндрөлгтөн бичиж тэмдэглэж үлдээсэн юм бэ гэдгийг бүр 3500 жилийн өмнө Египтийн фараоны үед харж ирсэн тухай бичсэн байна. За гэхдээ надаа ингэдэ он цаг найшлах тусмал энэнийг харж байгаа юм дүрслэл нь улам бүдгэрэл тэр дээр үед баг зүгнөө дахм уу яагаад гэж амар өчтөг байсан биз. За 1942 онд Английн Нью Бигн гэдэг хотод цэргээ албаагч Альберт Ланкашир гэдэг хүн тэнгисийн ирэг дээрх радарын цэгт ийм радар хараад ингэдэ манаанд гарч ирсэн юм байна. Тэгсэн чинь маш хурц гэрэл гинт тусаад ороод ирсэн гэдэг. За. Тэгэд энэ хүний ярьснаар бицнэр Ланкашир одоо гэдэг гайхаад дээш хартал тод гэрлэр хүрээлэгдсэн үл таних бит нисж өнгөрсөн. Тэр үед яг ингэдэ өөрт нь нэг юм хөвж байгаа юм шиг мэдрэмж төрөөд ухаалтгах гэжсэн гэж бичсэн байна гинэ.
Тэгээд Америк нэгдсэн улсын Техас мужийн иргэн Кеннет Арнолд гэдэг хүн 47 онд тэнгэрт алим хэлбэртэй зүйл ажиглагдж байснаа ойртон ойртосоор толгоон хавьд ир зогссоо. Агаар тогтсон тэр биетийг сайн ажиглал тавгтай төстэй харагцсан гэж ярьсан нь орчин цагийн нисдэг тавг гэдэг нэршлийн анхны хэрэглээ. Эндээс үүсэлтэй. Одоо гэхдээ мөгөө та энэ зургийг хартаа. За. Гэ эргэлзмээр заяо. Сая яг ингэдэг нөгөө нэг нь мэдэн гарсан байж тийм 1942 онд ингэсэн гээд тэгсэн чинь доор нь зургийг авсрахсан чинь нэрнгээсээ тийм нөгөө нэг одоо би түрүү ингэдэг нөгөө солирын хэлтэрхий мэлтэрхий яриад байгаа шүү дээ. Солирын хэлтэрхий ингэж гэрэлтмээргүй айгүй сонин гэрэлцэн байна. Манай найруулагч түрүүнийхээ зургийг эргээд өгдөө. Энэ бүр ямар сонин гэрэлттэй юм бэ? Бараг зөвөр ингэ нөгөө бид нар ингэдэг энэ тийм чаван дээр айгүй том гэрэлүүд ингэ тусгацдаг шүү дээ. Дээр аа. Одоо ингэ хартаа. Эн зураг айгүй сонирн байгаа ч тийм. Гэхдээ эн чинь бол зурсан зураг шүү дээ. Аа. Яг авсан зураг бол биш. Хэрвээ ийм зураг авчвал эн чинь бүр нотлогдчихох байхгүй. Тий. Тэгэхээр нөгөө хүмүүсийн ярьж бичснээр ингээд төсөөлөд аа ингэж туссан. Яг ийм гэрэл байх нэ. Гэж. Би бүр сая энийг хараад бүр гайхлаа шүү дээ. Аа. Тий. Эн яг нөгөө ингээд том том шовон дээр нөгөө гэрэлнүүд тусахаар ингэж нөгөө ийш тийш засарч харагдаад байдаг тий. Эн шиг харагдчих. Аа. За тэгээд энэ одоо итгэх хэсэг нь бол тухайн хүний зүгэл а зүгээр одоогор бол нотлогоо бол олдоогүй. Аа. Тий. А зарим хүмүүс бол ингэж үздэг. Эн зүгээр хүмүүсийн төсөөлөл. Хүмүүс төсөөллийнхээ дагуу юу гаргаж ирсэн бэ? Тэр үтэл бурхны хүртэл бий болгож ирсэн. Тэгээ диваж ингэж тустаа өөр зүйл байдаг, бурхан гэж байдаг, зүтгөр гэж байдаг. Тэрэн шиг ер нь зүгээр хүмүүсийн л уран төсөөллийн л нэг зүйлс гэж нэг хэсэг нь үздэг. А зарим хүмүүс бол яагаад мэтгэдэг юм гэхээр 3500 жил өнгөрчөөд ахад энийг ингээд ямар нэг байдлаар ийм урт удаан хугацаанд хэрвээ үнэхээр хараг гэдэг юм уу эсвэл тийм үл танигдах нэстэг үйл байсан бол баригдана. Ямар нэг байдлаар баригдаад нотлогоо олчих хэвээр. Тий. А эсвэл энэ талаар юу ч ярихгүй байвал болно. Гэтэл ингэж олон үдсэн харсан гэж тэмдэглээд байгаа хэрнээ нэг ч удаа ингэж нөгөө нэг нотлогдохгүй болохоор энэ бол зөвхөн хүмүүсийн төсөөлөл гэж нацаад хүмүүс бас байдаг. 3500 жилийн туршид ийм олон үдсэн харсан хүн гэдэг. Тэгээ яагаад нэг ч одоо баригдаагүй юм бэ? Тий. Энэ бол зөвхөн төсөөлөл бахаач гэж үздэг. За. Одоо ингэж би нөгөө юу үзэж байгаа байхгүй юу? Game of Thrones үзэж дуусчаад House of the Dragon үзээд бараг дуусчаа байгаа байхгүй юу? Тэгээ тухайн үеийн ч нөгөө нэг хүмүүс яг юунд итгэдэг байсан? Яасан юм ингэж кино гарч байгаа шүү дээ. Тэгээ ингэж бурхтуудад ямар амир итгэдэг байсан? Тэгээ тэр лууг ямар амир шүтдэг байсан? Тэгээ байхгүй амьдныг тий. Ахаа. Байгаа гэж итгээд тэрийг бүр дахин шүтээд ингэж гэсэн зөндөө хол юм нөгөө юунод байгаа шүү дээ. Төвхөн ихсэр болж байна. Тэгэхээр л луу гэдэг амьд итгэдэг байсан гэдэг ихээр оо юу л бол юу л харах юм даа л гэж бодлоо шүү. Харин тий. Тэгээ ингэ нэрэ тий. Тэгээд энэ олон одоо юу гэдэг үл танигдах нэстэг биетийг харсан үдсэн гэж битсэн эсвэл харсан гэж битсэн энэ баримтууд бол нийтийн тооллын өмнөх буюу 3500 жилийн өмнө фараоны Египтийн фараоноос эхлээл одоо хүртэл тэ харсан. А тэгтээ ямар ч нотлогоо бол байхгүй баримтууд бол байдаг. Тийм байна. Тэр нөө хоёлаа хамгийн анх нөө папирус гэдэг нэг юу ярьсан шүү дээ. За тий. Нотлогоо ярьсан шүү дээ. Тэрнэр надад эргэлзээд байгаа зүйл нь болохоро хурамч гэдэг байгаа шүү дээ. Тэгээ энэ хурамч гэдгийг нь бас нөгөө нотлох гэх юм уу? Толгойг өмөртлөнгөөс амнаас нэвгүүнэр гарч исэн гэхэр би айгуу сонин. Ааха. Толгойг өмөртлөнгөөс ам гэд тухайн үед хүмүүс одоо ингэ бид нар харь гавьихныг ингэдэг амир толгойг өмөртлөнгөөс эн тэн дэнд нэг юм ам шиг нэг юм үрэг орлуулдаг юмтай байлаа гэж төсөөлөхөд толгойг өмөртлөнгөөс амнаас ивгүүнэр гарч исэн гэхээр тэгээд жихнээсээ худлаач юм шиг. Харин зүгээр миний гайхаад байгаа юм нь яагаад их хүмүүс ингэ нэг юм үл танигдах нэстэг бит буюу UFO гэдгийг яагаад заавал нэг юм дугуй тавгаар төсөөлөд байна дискэр. Тэр зайгүй сонио. Хамгийн анх одоо нөгөө нэг хүмүүсийн нөгөө нэг ярьж байгаагаар тэр төсөөл нь ингээд хилчингүүд аа дугуй байх хэвээр юм байна гэдэг энэ бодол ингээд хүний ухамсарт суугаад тэгээд цааштайгаа нөгөө үргэлжлүүлж харж байгаа юм гэсэндээ өөр дөрүлжингээр ч юм уу тий гуруулжингаар сэтгэж чадахгүй учраас нөгөө л дугуйда баригдаад идэм шүү. Мэдгүй харин тий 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 дандаа л нэг юм үл тэнгэрс нэстэг бийдэх харин нэг юм дугуй диск буюу юм тавг шиг юм. Тий. Түрүүн угаасаа тэр нөгөө юунаас олсон дугуй тавга хойлын зургийг харсан шүү дээ тий. Тэрнээс ч хойш магадгүй тэгэл дугуйгаар нь төсөөлөл явцсан юм шүү дээ. Стай мэдгүй. Ийгэл. За. За ямар ч лээс нэг ийм сэдв байт юм байна. Хүмүүсийн нөгөө нэг айгүйх ярианы юу болдог тий. Сэдв болдог. За цингэл ах ингэсэн байна. Наад Кеннет Арнолд гэж орчин үеийн орчин цагийн нислэг тавны эцэг шүү дээ л гэсэн байна. Аха. За. А мобайл фиксер их юм болохоор ингэсэн байна. Миний харсантай адил байна. Гадна тал нь хагас дугуй, дотор тал нь дугуй гэрэлсэн. Энэ баттай шүү. Хамт ахмаан цуг явж байлаа.
гэсэн байна. Аа. За ингээ хүмүүс ямар ч хэлээсэн харж исэн зүйлээ тэмдэглэж үлдээсэн байдгийг нэг нь одоо манай лайвын дор манай эрхэмээ ингэж дүрсэлж татлж яваа. Үу за. За баярлалаа. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн дөрөөд өндөрлж гээ. Нэвтрүүлэгтээ цэргүү хүмүүс амьсгалыг гэсэн үрээтэйгээр ханиалгын эхний өдрөөс хэрэглэх АЦЦ хамтран ажилласан. За мөн Ариг банк аригтай хадгалаад 100 сая эзэн болох боломжтой хадгаламжийн урамшуулалт аян үргэлжилж байгаа гэсэн айнараа хамтарч ажилласан. Сонсогч та бүхэн үргэлжлүүлээд 10 цагаас радио мэдээгөө амсасад 10 цаг 10 минутаас анжигаахын хөгжмөдүүдээр манай эфир үргэлжилнэ. За баярлалаа. Баярлалаа.